나와 일단. 자, 나 걸고로 왔어. 또 했지, 난. 허일무 걸음고로 오네, 어르트기 가라고 했지. 넘차 알건 두토로, 흐름기 알건 두토로 허일, 음료 건너서 또 스포가 두들득 쓴 바였지. 넘차 알건 두토로 이거 서울극진. 디젤 투시, 자, 민재인 시통게, 벌써 다토로 보르슨 타 올바타 와. 흐름기인 자르틀 야가 도어르치 와. 자, 니 두로 아소틀 인 바였지. 자, 허일무 아소틀 올 인, 이래도 우상긴 두코 후일기지 위. 이래도 өв санд жил болгон одоо юу гэдгийг ашиг тогтмолын нөөцөөс мөнгө төлрүүлж ах хэвчтэй. 2022 онд огт төлрүүлээгүй. 2023 онд бас тэг гэж тавьдсан байж байна. Одоо энэ ирээдүйн өв санд чи ер нь мөнгө байгаа мó байхгүй. Энэ яг хідэн дүр байгаа гэдгийг надад нэг хэлж өгөөч. Энэ телевиз үзэж байгаа олон хүн байгаа байх гэж хэлж байна. За, гурав дахь асуудал энэ 2023 онд энэ мал аж ахуй газар тариалангийн салбар жижиг дунд үйлдвэр үйлчлэхнийг хөгжүүлэх арга хэмжээнд хүн сүдээ аж ахуйн яамны багцад 228.2 тэрбум төгрөгийн санхүүжилтийг тавьж өгсөн юм байна. Энийг нэг задрагаа хэлж өгөөч. Энэ одоо аймаг орон нутгад одоо хөрөнгө аж ахуй эрхэлж байгаа, газар тариалан эрхэлж байгаа, хөдөө аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ чиглэлд хамаарах юм уу, хуваарлагдах юм уу гэдэгт бас нэг хэлж өгөөч. За, дөрөв дэх асуудал бол энэ бомбын сэргэлт, бомбын хөгжлийн асуудлыг сүүлийн үед хүм болгон яриад байгаа. Тэгвэл бомб руугаа чиглэсэн хөрөнгө оруулалт юу тавьсан юм уу, тавиагүй юм уу? Ялангуяа одоо чахлын сайд бол өөрөө мэдж байгаа. Гашуун сухбат байна. Эрчим хүчний хувьд бол хятадаас хамааралтай. Ханг мандал байна. Эрчим хүчний хувьд бол хятадаас хамааралтай. Энэ эрчим хүчнийхээ асуудлыг шийдсэн юм уу энэ хөрөнгө оруулалт дээр? Хамгийн гол асуудал энэ шүү дээ. Урд төрчин одоо тоогоо таслуул, гашуун сухбат, ханг мандал хоёр шин ажиллаа одоо ачаалаад ирэхгүй, нүрсээ гаргаж чадахгүй ийм байдал төрнө. Тийм учраас эрчим хүчний бомбын сэргэлт, бомбын хөгжлийн асуудлыг тавьж байгаа бол энэ эрчим хүчнийхээ асуудлыг бас шийдэх ёстой гэдэг дээр байж гэн. За, жил болгон энэ алдагдал буураад явж байна. Энэ бол маш зүү. Зээлийн одоо энэ үйлчлэхний төлбөр чинь нэмэгдээд ах юм. Алдагдал буураад байгаа бол энэ зээлийн үйлчлэхний төлбөр бол тэр хэмжээгээр буураад явах ёстой юм болов уу гэж би бодоод ах юм. Тэгээ энэ бас нэмэгдээд ингээд тавигдсан байх. Энэ дээр одоо бас нэг хэлж өгөөч. Дээр нь одоо газрын төсний тухай хуулийг одоо бид нар шинжилсэн байж байгаа. Газрын төсний тухай хуулийн дээр бид нар өөрсдөө одоо юу гэдгийг өрөмтэй өөрсдөө газрын төсний хайгуулыг хийдэг болъё гэдэг юм хууль гаргацсан. Тэгээ одоо газрын төсний хайгуулаа монголчууд өөрсдөө хийхгүй бол хэзээ мэдгүй одоо газрын төсний үйлдвэрчийн ашиглалтанд ороход хайгуулаа хийгээгүй ингээд өөрсдөө хайгуулдаа хийх одоо өрөмгүй ингээд сууж байх юм биш үсттэй. Тийм учраас энэ газрын төсний хайгуул хийх энэ өрмийг худалдаж авах энэ боловсон хүчнийг бэлдэх тал дээр тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт, хөрөнгө мөнгө тавьж өгсөн юм уу гэдэг ийм таван асуултыг хариулт авъя. А болтын жохлон сайд хариулъя. Сангийн сайд хариулъя. За, их тушаа шинэ асуулт нэр яа. За, өрөнгийн зардал та буурсан гэхийн өрөнгийн зардал буурж ивэл үгүй сайн бай. А гэхдээ бид нар ирэх жил өрөнгийн зардлыг бууруулах боломж бидэнд гарахгүй. Яагаад гэхээр сүүлийн 6 жилийн хугацаанд бид жил бүр нэг их найдвар гарсан шинэ өрөнгө оруулалтуудыг тавьж ирсэн. Энэ үеийн одоо үргэлжлэх шилжиж ирж байгаа нийтдээ 2.5 их найдвартай одоо бөөгнөл төвлөрөл хойтон 23 онд гарч байна. Тэгэхээр бид нар цаашаагаа одоо энэ том эрсдлийг одоо цасан дурга шиг үргэлжлүүлэхгүй байхад нэг удаа одоо энэ рүүгээ бид нэлээ том ороод энийгээ нэг дуусгах хэрэгтэй. Ингээд бид нар иргэжл 80% дуусгахаар юм төсөв оруулж ирж байгаа. Ингээд шинэ өрөнгө оруулалт дээр бид орон зай байхгүй. Энийгээ энэ удаа болё гэж 23 онд. За, тийм учраас хөрөнгө оруулалтын зардал өмнөх оноос 1.1 их нэг дээр нэмэгдэж гарч ирж байгаа шүү. За, энэ дээр бол үнийн өсөлт орж ирж байна. За, мөн одоо концессийн бид үлдэгдэл төлбөрүүдийн засгийн газар энэ өрнөөс яралтаа салах хэрэгтэй байна. За, мөн нийслэлийн төвжирлийн эсрэг 339 дээр бүгд. За, ийм дүнгүүдээр нэмэгдэж гарч ирж байгаа. За, мөн одоо олон улсын зээл төлөвлөмжөөр хийгдэж байгаа зүйлүүдээс Монголын талын хүлээсэн үүрэг 188 тэрбум төгрөгөөр нэмэгдэж орж ирж байгаа. За, энэ дээр бол мянганы соёлын сангийн Монголын талын хүлээсэн одоо хуримтлагдсан 49 сая долларын хөрөнгө оруулалтыг бид одоо хийхгүй л иргэжлээс энэ том төсөл одоо зогсох бас ийм эрсдэлд орж ирж байгаа. За, ийм дүнгүүд төр нийтдээ ингээд 1.1 их найдвараар хөрөнгөний зардал нэмэгдэж байгаа юм шүү. Бид шинэ хөрөнгө оруулалтаа танаад заавал хүлээсэн үүрэг 1.1 их найдвараар нэмэгдэж чинь гэсэн үг. За,
За ирээдүйн хувь сандаа их чухал асуулт асуулаа. За ирээдүйн хувь сан дээр бид нар 2 жил ийм болох гэсэн байна. 2021 оны төсөв хүртэл ирээдүйн хувь санг одоо дансан дээр нь бол хуримтлуулж ирсэн. А гэхдээ их үсэр нь бол төрийн санд хэрэглэгдэж ирсэн гэсэн үг. Дансан дээрээ бичлэг хийгдээд хуримтлагдаад байна гэсэн үг. За ер нь бол хуулиараа бид нар 25 онд тусад нь гаргаж их үсэртэй одоо энэ корпорацийн байгуулаад ингээд менежментийн өөрөө аваад явах хэрэгтэй юм байна. За харин 23 оны төсөв дээрээс дэвшилттэй зүйл нь бид юу хийж байгаа вэ гэхээр за ирээдүйн хувь сан дээрээс бол ирээдүйн сангийн орлогын тодорхой хэсэг нь бол хүүхдийн мөнгөнд дахин зарцуулагдана. Гэхдээ цаана одоо хуримтлаг юу хэмнэгдэж үлдэж байгаа хэсэг за мөн нэмэлт орлого нийтдээ 600 тэрэм төгрөгийг бид ирээдүйн сан дээр одоо нэмэлж орлого төлрүүлж байгаа. Төлрүүлнэ. За энэ нь гэхдээ төрийн сангаас мөн тусад нь гаргаад их үсвэртэй цааш нь баталгаажуулаад ингээд явах юм байна. За өнөөдрийн хүртэл хуримтлагдсан үлдэгдэл бол 2.5 их найд байгаа. 2.5 их найд. За ингээд бид 25-6 оноос тусад нь гаргахтаа бол одоо ядаж бид талаас илүү хувийг нь яг их үсвэртэй мөнгө өрөнгөөр нь шилжүүлж өгөх ийм зорилго тавьж байгаа. За хэдийгээр ирэх жилүүдэд төрийн сан дээр мань нэлээд дарамт ирж байгаа ч гэсэн энэ ирээдүйн хувь санг одоо төрийн сангаас тусад нь гаргах бас өөрөстэй ийм хатуу бүгд заавал хийх ёстой ийм зорилго тавьж байгаа гэсэн үг. За бомт төр та асуулаа иргэжил төсөв дээр бид нийтдээ 668 тэрбум төгрөгийн төсөв өртөг бүхий 132 тэрбум төгрөгийн ийм санхүүжилт үнэтэй шинжилгээний бодлогын хүрээнд төслүүдээ тавьсан. За бомтын эрчим хүчний асуудлаар сайд нь ярих бах. За газрын тус хайгуулын бодлогыг Гамбатар сайд ярих баха. За алдагдлын хувьд алдагдл төр байгаа тэр гадаад зээл тусламжийн хүүгийн зардал бол ер нь жил ирэх тусам л бага багаар нэмэгдээд байдаг. Өөрөөр хэлбэл нийт манай засгийн газрын зээлийн өр хэмжээ үндсэн өрүүд мань жил бид төсөв даах хэмжээ гэдэг мань 200 сая доллар орчим л үндсэн өрөө одоо бид дараад ингээд явж байгаа. За тэгэхээр жил ирэх тусам одоо ханш болон одоо нэмэгдэж байгаа гадаад зээл тусламжийн зардлаар ингээд өсөөд яваа даа. Зааш. Наад хам микрофон хэл. Өдөө чхон сайд нөхгүй, дэд сайд нөхгүй, төрийн наримчгийн дарга нөхгүй. Газрын дарга ч байхгүй. Яаж энэ хүнсний хувьсгал намрын урга суралтын үеэр одоо ингэж төсөв үлдэж байгаа үед ингэж ямар айцгүй байж болж байгаа юм бэ? Энэ арай хэтэрч шүү. Телефоны Абакир